За хай. За 14 13 оны би ди юу лээ? Тэгээ хэдүүлээ нэг бичлэг хийсэн жоохон удаагаад байгаа болохоор надад зав олддоггүй юм байна. Нэг хүн нэг sub дарсан байлээ. Баярлалаа. Дөрвөн sub тай. Үү, одоо тав болчих юм бол нээрээ би нээрээ баярлалаа. Та нарыг байхгүй би нэг жоохон хөгжүүлсэн байгаа. Хөгжүүлсэн. Yes. 15 level тэй болгоцсон. За хэдүүлээ ямар би бол хатны ах бичлэг үзээд л сурсан байгаа. Би бол чатан дээр anime reborn юу яаш уу гэж бүр тодорхой хэлсэн байгаа. Тэгээ за хэдүүлээ ямар тач тоглоомоо эхлүүлсэн. Аа нэр юм дурдахад бол би нээрээ оо хэдүүлээ юм дурдахад бол би юу. За хэдүүлээ ямар тач нэг тоглоё зөө. Та нар байхгүй би жоохон тоглосоо малтаарлаа. Тэгээ би Anime Reborn гэдэг бичлэг ер нь бол чатан дээр бичээд өдөр орхисон байгаа, өдөр өглөө хавьцаа. Би тэгээ та нарт хэлсэн байгаа. Зарим нь уншаагүй байх. Тэгээд хамгийн их үзэлттэй байсан маань 70 хэдэн хүн байсан. Баярлалаа. За нэг харж байгаа хэдүүл мөнгө байхгүй. Гэхдээ одоо энэ би бүр дээр энийг хийсээр байгаа дасцсан. Дасцсан байгаа. Зүгээр би одоо би хожигдохгүй. Гэхдээ нэг дээгүүр нисдэг юмнуудыг л яаж алах вэ гэд энэ толгоогоо гашилгаал байгаа юм л. Одоо яах вэ? Одоо энэ бол мөнгөний гай. Тэгэхээр би шууд тавиад энэ мөнгө жоохон удаажж болдог. 324 600. Ээ. За энийг тавьчих. Энэ аймар томор ингэж. Ээ. Энэ нарж би энэ дээр мэдэхгүй нэг mythical 0.6 илүү тэрийг унагаасан байгаа. Ийм гараад ирсэн. Яг өрдөн зогтсон өнгөтэй. За явж. Мөнгөний үнэ энд тавьчих. Тэгээ би та нарт тэгээд миний бичлэгийг харуул. Бичлэг гэж үзлэр чинь. Би энийг яах юм бэ? Одоо нэг ийм юм байгаа шүү дээ. Dragon's Trap. Тэгээ батлан одоо 50. Одоо би энийг ингээд туссан. За хэдүүл ямар тач энийг тавьчих. Энэ бас энэ mythical болохоор энэ нэгээс дэжүү damage тэй байдیں۔ Манай мөнгөний хүнээс сайжруулна. Манайха та нар энийг унагаагаар энэ бас мөнгөний хүн юм билээ. Тэр нэг малгайтай мөнгөний хүнээс хамаагүй илүү өгдөг юм байна. 10,000 зэ. Гэхдээ зүгээр сүүлдээ дараа нь гайгүй болоод эхэлчихнэ. Хэдүүл одоо ямар булсаар гал тааралт. Би нэрэн дээр одоо надад Хэдүүлээ. Одоо бүр frostbite Хэлэх үгүйдгүй гэж. За хэдүүл ямар тааш ихтэй. Дараагийн бичлэг дээр за би тоглоом байна. Anime Reborn бол толгойд л орж ирсэн. Хэдүүлээ веб 7 дээр явж байна. Guys, энэ shiny биш. Wow. Oh my, shiny биш дээ. Хатны ах ингээл хэвэрлээ. Oh my god, би shiny унагаачихсан юм биш дээ. Тийм хатны ах ингээл энэ өөр хаасан. За хараад хэдүүл. Гэхдээ бид нарт нэг зөвлөгөө өгөх байна. Тэгэж тавь. Хэдүүлээ одоохондоо мөнгөний үнэл Йоо, зүр биш биш гэж дээрээ суугаад байдаг ямар хэдүүлээ мөнгөний үнэ эхлээд сайжруулах хэрэгтэй. Одоо хэдүүл надад маш хэрэгтэй байгаа юм бол мөнгөний хүн. Мэч. За. Энэ нисдэг гарууд л гарч ирээд л хамаг юм хожигдчиход байгаа. Би одоо хожигдож магадгүй шүү guys. Нүүн хүмүүс нэг гарч ирээд ядаргаа болоод нисээ тэгээд манай хүмүүс тэгээд тэрийг нь олохгүй юм шиг damage лдэг юм билээ. Тэгээ би нэг баатар олсон. Гэхдээ тэрийг яхаар хамаг damage байхгүй хамаг энэ мөнгөний хүн одоо харж би нарт мөнгөний хүн харуул. Энэ бас аймар үнэтэй мөнгөний хүн. Ийм барилга гаргаж. Сонирхоц. За дарж энэ мөнгөний үнэ дарж илүү ихийг нэм. Нөгөөх нь шууд долоон байсан. Ямар ч хэдүүлээ иймэрхүү л нэг байдалтай. Би хоёр мөнгөний үнэтэй л амьдраад байгаа. Та нарыг харж байвал би 11 level хүрсэн. Би бүр нэг level тэй хүмүүсээс ясч хаахаа noob гээд надаас зугтаадсан. Манайхаан та нар надтай та нар туслаарай. Хамт энэ raid ийг хий. Надаас жоохон хэцүү байгаа, чанга байгаа шүү. Аймар хэцүү байгаа шүү. Тэгээд туслаарай гээл. Тэгээ би туслаарай гэхгүй гэж өөр юм хэлэхгүй. Энэ яагаад гэвэл аймар хэцүү байна манайхаан. Аймар чанга. Тэгээ та нар надад туслаач гээл. Тэгээ надаа нэг юмар хийлэх гээл тийм даварцсан тий. Та нар надаа жим болох зүгээр raid хийхэд л туслаад өг гуйж байна. Та нар надаа би одоо дахиж Robux худалдаж авахгүй байх. Та нар тэгээ надаа гоё яагаад өгөөч? Give та нар надад give хийнэ гэж явах уу? За эдгээрээ сайжруулъя. Автомат гай боллоо. Энийгээ сайжруул. Пүү 7500 юм. Бэлэр. Дарж номныхаа илүү хийг нэмж юм бэлээ. Тэр мөнгөний үнэ маань уг нь бол дэжиг байгаа. Тэр харж байна уу? 12 000 хавьцаа л гэж. 13 юм уу хавьцаа л. Та нар тэгээд надад туслаарай. Энэ баатрыг яаж алд биш ээ. Тэр нисдэг хүмүүсийг за энэ нисдэг хүн гарч ирэхгүй бол надад амархан. Тэр чи easy байхгүй. Ааш ба. Энэ аймар хэрэгтэй. Тэгээ би их мөнгөний хүн цуглуулж эхэлж байгаа. Манай энэ бол фүжидор бол аймар сайн юм блэ. Тэг нэг тулгах л та юу гэж гэсэн. Тийм эс. За одоо л аймар гэрэж байна. Энэгээр Харж байна уу? Тулгуул зүгээр байж шүү дээ. Энэ харалта тулгуул ингээд хэтайхан байж шүү дээ. Энэ ихтэй жоохон царай муутай. Царай хүний царай ялгаач. Тэгээд л энэ замд нь явж байхад наа хүчих байхад тэр амархан шүү дээ. Ер нь дэмэж нь гайгүй авчих боллоо. Тийм хөл байдалтай байгаад байгаа юм да. Тэгээд та нараас нэг юм асуухгүй л. Яах юм бэ? Би зөвөр энийг л том хүчтэй авчих л та хүчтэй гэдэг бүүм бүүм. Cool down дараад За. Одоо л frostbite гэдэг үү заа. Яа. Оо эхэлсэн байсан. Манайхаан нартай та нар надад туслахгүй мөн гинэ. Ингээ жоохон туслаад өгөөч гээл. Оо sorry. Энэ дээр очив. Та нар намайг унгаасан шүү. Аа. Аа за 10-аар дараа хэдүүлээ. Одоо 40 дутсан байна. Яаж би одоо чи үгүй л чи шүү дээ. Чи тий. Yes. Энээс 200 юм. Тэгээд юу яцсан? худалдаж аваад гэж та trade ээр авахгүй бол хүмүүс шүүрнэ. За тийм trade явчих. Би аймар хэцүү guys. Аймар хэцүү. Юу дээр share өгсөн? OBS рекорд асаацсан. Тэгээд аккаунт орцсон. What the fuck? Та нар энэний жимсийг мэдв. Би бол мөнгөний үнийг энэ хавьд тавьчихдаг. Тэгээд ингээд байхгүй боллоо гэдэг газар манайхаа. Би нэг юм их ойлгосон. Одоо энэ тэгээ одоо шууд wave 2 руу оролдог зөө эдгээр устгахгүй устгасан чинь. Тийм бас тий. Ингээ мөнгө нэмдэг зэ wave яллаа маллаа шууд wave хоёр лөө. Би ингээл хүртэл яваад байгаа. За одоо энийг хэдүүлээ. Хүчтэйгоос хүчтэйр бол дажгүй дэмжтэй. Наралта зүгээр л төгс. 114. За тэгээд Чи нэг юм зараад тавьчих. Тэгээ дахиад энэгээс Энийг хэд авах вэ? Нэг нь харин дээр болох юм. Би л шууд мөнгөний үнэ тавина. Энэ 800. Энд жоохон хөгжиж. Окей. Болж байна. Энэ ийшээ зарчих. Тэр хэд юм бэ? Тооны хүчээр. За. За, баярлалаа мөнгөний үнэ. Чамд бас мөнгө өгнө. Зураг тавьчих. Чи дуусан уу? Би чам гарах хүлээ шүлдэг үстэй. Чи хайцаа өө нэрээ. Өсөхээ. Харин энэ дээрээ тэмдэг дээр нэг ичээ. За заас хамаагүй хаа нийс нээсэн байгаа юм болоо. Өө энэ биш энэ аль Шууд wave 6 л орчихсон. За авсан авсан 17 минут байсан байсан. Мөнгөний үнэ бол надад бол маш тусалж байгаа. Энэ ихтэй яг нөгөө нэг энэ item те. Тэглий 0.6 билүү те. Нэг дараа л унагаасан. Тэгээд энэ яг өөрт нь цогцсон байна. Энэ хэцүү, энэ хэцүү guys. Хэдүүл өмнө team цаасыг аваад ударсан шүү дээ. Өө нэг нь явчихсан юм. Бас нааш тий. Яшаа харсан уу сая? Энэ эвгүй, энэ эвгүй. Энийг авсан авсан. Үгүй би хоёр э асаах. Гэхдээ нэг За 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 за. Тийм хэдүүлээ энэ бас миний 10,000 ч гэх шиг те. Legend юм яриалтай юм. За яг за энэ мөнгөнийхэн яг хажууд нь тавьчих. Би плюс чи зүгээр Э э. nice. Энэ хоёр хоёулан мөнгөний өмнө тэгэхээр энэ дээр нь тавьчих. За юу бол Энэ үйлдвэр энэ бизнес юм байна. Энэ тэгээ үйлдвэр юм байна гэж би ойлгосон. За хэдүүл ямар ч энийгээ сайжруулад энэ мөнгөний үнэ тулгаад дараа нь энийгээ тулгах. Эндээс guys гурван кило наад тавь би чам дээ. Өө shit what я уги ата маа. Наа чам та шайны ата. Наад тэмдэ чи ата. Чам дээр олон ата. Дүндээ дүн дан наад би 17 мянгар авсан юм. Чамд бол дан ата. Наас оргин ата. Окей. Энэ чи тавьсан байсан. Окей. За би нэг скам бол хийж чадаа. За манай мөнгөний баярлалаа. Ее за боссон. Манай хоёр мөнгөний хүнд баярлалаа. Юу болсон гэж харъя. Тэг яаж Хэдүүлээ ямар ч тэнд тавиад байвал зүгээр. Тэнд гурыг тавьчих. Үгүй явуулах гээд байгаа юм шүү дээ энэ чинь. Өө явуулчихдаг гэнэ. Чи тороо чи хэдлээ. Энэ нэг улаан байдаг юм guys. Яадаг тэнэг юм чи ярина. Үгүй. Одоо яадаг хэдэн гарууд вэ? 3 Яадаг юмуд вэ? Йоо! Тийш чи хараа. Миний A байсан юу A класс болсон шүү. Яадаг марууд тий ямар тий. Энэ яадаг тэнэгүүд юм бэ? Сайн гэж. Мага харж гинүү? Тэрнээс л үү шүү дээ. Энэ 12 мянга заяа. Тэгсэн чинь энэ 7 дээр 12 мянга байгаа. Тэгсэн чинь 3 дээр зөвхөн 6 мянга. Ии эвгүй байгаа. Эвгүй эвгүй. Энэ аймар эвгүй юм. Идэм. Бүү эвгүй эвгүй чи. Эвгүй л. Хэдүүлээ бол нээрэн мөнгөөр бүр заах юм дөө. Энэ хэдлэр чигтээ арай л үнэтэй нааж. А босс ана. Үгүй. Энэ чинь 30 мянган амьтай гэсэн биш үү? Өө. Sonic-ийн би бараг зөв гэж бодсон. Хөгжүүлэхгүй бол энэ минь чинь аа алахгүй шүү дээ. Жоохон муу шүү. Тэгээ яах вэ, энэ манай энэ хоёр Фужиторо гүйцэтгэж шүү дээ. Энэ хоёр чинь аймар өө зүгээр. Энэ хоёр хоёулаа нийлж байгаа л нэг юм нухна шүү. 2 3 удаа хэн хэрэглэдэг юм? Цогч байгаа гэдгийг чимээ сонсогдоод байгаа. Тэ? It's okay. Easy. Одоо ингэ нэг гарцсан. Бүгдийг бүгдийг ингэ. Манайх энэ бол угаасаа easy зөө. Тагсдаггүй. Залхуурч. Defender. Let's go, guys. За би та нарт, тэгээ та нарт нэг юм танилцуулъя гэхээр та нар жоохон яах ичээд байна л. За харуулах юм. Одоо л chapter Одоо заагаа ичээд байж байгаа. Би бүр аймар азгүй байна төхөө. Үнэ л ч. Ичмээр ч гэсэн бүр арай л азгүй байна, азгүй азгүй тэгээд. Шууд эхэл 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 эхэл. Тэгээ энэ тэрийг юм миний Чи чи яадаг лээ? Муу тийш шүү дээ. Тэгэл худлаад их. Тэгээд хэдүүлээ энийг 20 минут юм уу? 10 минут юм болгоно. За уучлаарай, ийм богинохон байгаа нь надад бас би бас завгүй байгаа. Оо, фул гэж. Энд чамайг зарлаа. Наруто тайлбарлаа. Суугаад өсөж. Бүгдийг устгах юм уу манайхаа? Юу гэж бодож байна? Маш гоё байна. Одоо би шууд энийг эмэгтэй гэдэг байна. Эмэгтэй байж энэ Наруто одоо legendary маа би тийм чадахгүй гэж юу. Тэр манай энэ дүүс маань хоёр Наруто болохоор дөрвөн болно дөө. Дөрвөн болно дөө. Одоо эмэгтэй байж байна. Yes. Эмэгтэй байж ганц л удаа хийж болно. За. За энэ шар унцаа. Энэ бол нэг шар унцаа. Ямар шар унцаа гэдэг нь мэдэхгүй. Нэг ямар ч нэг шар унцаа. Тэгээ шараар гэлцсэн. Одоо энэ шар. Yes. Манайхаа Манай одоо яаж sub аа дардаг юм гэхгүй хин дээрээ sub ирсэн дараа яаж sub дардаг юм гэх. Ямар шалчхан бас. Аа за энэ дээрээ л дард. Шок л үнэ шүү дээ. Хэзээ гоё юм. Тэгээ чи ийшээ очиод бичлэг нэрийг харуулъя. Пүү. Гоё юм уу? Йоо. Йоо. Level тэй юм чи энийг. Гоё юм уу тий? Хаанаас аваад юм бол? Please та нар надаа туслаач. За энэ босс ийш алхаа явчихлаа. Манайхаа гоё ч юм байна. Аа надад тусламж хэрэгтэй байна. Одоо хүртэл байна. Бол надад тусламж хэрэгтэй байна. Нэр хэрэгтэй шүү guys. 92 хүн дээрээс дээ. За энэ цэвэрлэн мөн шүү дээ. За баа. Цэвэрлэн шүү. Цэвэр. Яа. Энэ damage нь харалт. 81 60 чи 1500 чи мөнгөнийх энэ 900 зэ тэгсэн чинь зөө зөө энэ юу ч юм бэ гэхдээ хадгалж. Тэгээ манайхаа тэгээд бичлэг таалагдсан бол тийм хурдан дуусахгүй. Гэхдээ би та нарт сая бол хэр өөрийгөө азгүй гэдгийг харууллаа.. Тэгээ та нар надад туслаарай. Туслаарай гэж шаарч. Туслаа та нар. Энд чинь нэг юм авч. За энэ дээр гоё юм байхгүй бол би шууд бичлэг дуусгая. Аа нах. Энэ яаж? Нүүр. Манайхан энэ кэр яад юм? Би нэрээ та нарт юм харуулахаа мартчихжээ сая. Энэ энэ magic биш ээ. Энэ хар даа. Ман чинь нэг ийм унагаачихаад байгаа юм. Игрэс Metal Mad гээд. Тэгээ та нар энийг коммент дээр тайлбарлаад өгөөрэй. Ер нь бол хэн ч комменттгүй юм лээ шүү дээ. Учраас л өөрөө бичээгүй юм лээ. Тэгээ манайхаа гуйж ийн. Энийг яадаг юм бол биш ээ. Энийг яадаг юм мэдэхгүй. Тэгээ хүн тэгээ би ингэж бодсон. Тэгээд ингээд нэг үзээд энийг ингэж аваад тэгэхээр би матиклаар идэм болоо гэж бодоод гэсэн чинь нэг болтон. Тэгэхээр би заа гэсэн. За хэдүүлээ. Гинт. Яаж хойшлуулчих. Манайхаа please тэгээд та нартай тавьдаг шүү. Аа нах. За одоо boss time дээр юу болж Тэр одоо шүү дээ. За хоёул очиж шүтдэг шүтдэг болсон шүү. Я Хэдүүлч. Тэрэг өнгөрсөн. Яа, хоёр чүрэгтэй шиддэг. За. Маш эвгүй. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол тэгээд баярлалаа. Нэг лайк юм уу, хоёр таван лайк юм уу яг юм бол би за ядаж таван гэхэд Монголоос 3 лайк зөө. Тэгээд гуйж ин тэгвэл би энэ part 2 оруул эсвэл болоогүй байсан ч гэсэн өөрөө оруулж магадгүй. Тэгээд түр баяртай.